За, баяртай өнөөдөр баярын мэндийг хүргэе. Эхийн одоо авсанд баярын мэнд хүргэе. Дөрвөн сайхан хүүхэд гаргаж ирсэнд баярлалаа. Цаашдаа нэгдүгээр одан аваарай гэж ерөөе. За. За, анхны минь охин ээж гэж энэ сайхан ариун сайхан нэрийг минь анх надад өгч ирсэн том охиндоо болон гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөөе дөө ээж нь. Тий. Илүү сайхан олон сайхан үр хүүхэдтэй болж өнөр өтгөн аз жаргалтай сайн сайхан амьдраарай гэж ээжийн чин сэтгэлээсээ ерөөе. Аз жаргал хүсье. Эрдээ алдарт цахим хоёрдугаар одон баяр хүргэе. Би бол Бурханаас заяасан бэлэг байдаг гэдэг дөрвөн сайхан ачин минь төрүүлж өсгөж байгаа. Бирдээ хүүхдүүддээ маш их хайртай шүү. Охиндоо хайртай шүү. Баяр хүргэе. За, хайртай эхтэй алдарт цахим одон гурвын нэрээ мудаасанд нь баяр хүргэе. Нэг үзсэн чинь дөрөв хөөрхөн дүүтэй болгосон байна. Ах эгч хоёртоо ирээдүйн амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгээд үе тэнгийн найз шиг минь байж үргэлж зөвлөж дэмжиж ярилцдаг баяртай шүү тандаа. Хайртай шүү. Та хэдийг бүгдийг нь санаж байна. За, бэр анхаадаа өнөөдөр алдарт тэхийн хоёрдугаар одонгоор Ингрэм мэласанд баяр хүргэе. Хоёр дүүхээ амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Цаашдын амьдралд эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье. Дөрвөн сайхан хүүхдээ хүний зэрэгтэй сайн хүн болгон өсгөөрэй. Дүүдээ зориулаад нэг дөрвөн мөрт хэлье. Ганган цовоо насыг минь насанд минь ирсэн үрсүүдээ ганц удаа сэтгэлдээ түүртэж үзээгүй тэвчээр галбирваа сайхан биеэсээ тасарсан олон аминасаа гандуу эндүү сэтгэлээр нүүр буруулсан удаагүй чи минь одонтой ээж. За, сайхан байрлаарай миний өрхөн дүү нар. За, Анкада алдартай болсонд нь баяр хүргэе. За, удахгүй тэгээд нас залуу цус шингэн дээр тэгээд алдарт нэгдүгээр одон аваарай л гэж ерөөе дөө одоо тэгээд. За, эгчдээ баяр хүргэе. Алдарт тэхийн одонгоор Ингрэм ласанд ахыгаа гэр бүл аз жаргалын дээдийг хүсэн ерөөе. Өргөө гэрийнхээ наран ээж, үр хүүхдийнхээ саран ээж, хайртай бэр анхаадаа одонгоор шагнуулсанд баяр хүргэе. Анхаа эгчдээ одон авсанд нь баяр хүргэе. Үнэхээр хөөрхөн мундаг эгч ёо. За, анхаа эгчдээ алдарт тэхийн одон авсанд нь баяр хүргэе. За, тэгээд Боск ахад өрөөрөө дөрөв хүүхэдтэй өнөр бүл болоорой гэж ерөөе. Аз жаргал сайн сайхан хүсье. За, хадам эгчдээ юуны өмнө алдарт тэхийн одонгоор энгэрийн малаасанд баяр хүргэе. За, тэгээд үргэлж одоо биднийхээ төлөө байдаг чин сэтгэл бүхэнд чинь баярлаж явдаг шүү. Хайртай шүү. Гэр бүлд нь хамгийн сайн сайн бүхнийг хүсэн ерөөе. За, ингээд ах эгч хоёртоо энэ сайхан баярт өдрийнх нь мэндийг хүргэе. Энэ сайхан өнөр өтгөн айл болж хоёулахнаа байсан ах бид хоёрыг маань ингэж олуулаа болгосон бэр эгчдээ маш их талархаж байгаа шүү. Маш их баярлалаа. Хааяа уурлуулж гомдоод дүүгээ уучлаарай. Дүү та хоёрынхоо төлөө ард чинь бат зогсдог сайн дүү чинь байхыг хичээж явнаа одооноос. Ахдаа хэлэхэд саяхан л хоёулахнаа байгаа л 107 дугаар байранд хоёулахнаа зотон чанаж идээд л байж байсан үе маань саяхан л юм шиг санагдаж байна. Тэр үед амьдрал ч жоохон тийм хэцүү байж одоо ч тэгэхдээ амьдрал хамаагүй дээр сайжирч ийм гоё орчинд ийм гоё ах дүү нараа цуглуулад ингэж их найр наадам хийж ингэж их гоё байгаа нь дүүгийнхнаас нэг талын мөрөөдөл байсан шүү ахаа. Баярлалаа. Ахаа, дүү нь танаараа үнэхээр их бахархаж баярлж талархаж хүндэлж дээдэлж явдаг шүү ахаараа. Ахтай ахын давуу тал эгчтэй ч гэсэн болдгийн гэсээ. Эгчдээ ч гэсэн хайртай шүү. Дүүгээ гомдоодогт хааяа уурлуулдагт үнэхээр их дүүгээ уучлаарай. Одооноос яг энэ цаг мөчөөс эхлээд дүү нь та хоёрынхоо ард номер 1 зогсдог хамгийн сайн дүү чинь байх гэж байх болноо. Ах эгч хоёртоо маш их баярлалаа. Би эгчдээ маш их баярлалаа. Та хоёрын минь хүндлэл үргэлж над дээр байх болноо. Ах эгч хоёр минь. Та хоёророо бахархаж, талархаж, дүү нараа хараад хайр хүрч үргэлж л инээд хөөрч баяртай явдаг шүү. Дүү нь ч гэсэн одооноос сайн сайхан амьдралын төлөө хичээнгүйлэн амьдрах болно ахаа. Цаашдынх нь ажил үйлсд өндрөөс өндөр амжилт хүсье. Хамгийн гол нь ах эгч хоёр минь бие эрүүл, сэтгэл саруул байгаарай. За, баярлалаа.